Яровмон сонсохотон язгууртан дээдсийн ухаанаа сундаалж үндэсний эрхэм зүйлс итгэл үнэмшлийн бадрааж Монгол нь Монголын эрхэмлэн хүндэтгэж Мөнх Тэнгэрийн хүчин дор Хөх Монгол сэрж байна. Хэлж Монгол. За юуны юм телевиз үзэж байгаа хүмүүст өнөөдөр юм тэхэргий. Монголчууд өнөөдөр 21-р зуун дэлхийн нийтээр мэдээллийн зуунд амьдарч байна. Тэгэхээр мэдээллийн зуун гэдэг нь юу гэхээр бид нар мэдлэгийн, технологийн, мэдээллийн гэсэн гурван систем дотор амьдарч байгаа. Тэгэхээр мэдлэгээр бид нар технологиг бий болгох ёстой. А технологи нь мэдээллийг хэрэгслээр дамжаад хурдан хугацаанд дэлхийн нийтэд тараад мөнгө одоо юу гэдэг нь чадварыг бий болгох ёстой. Тэгэхээр монголчууд энэ технологийн мэдлэгийн зуунд бол амьдарч чадчихаа. Өнөөдөр монголчууд мэдлэг байна уу байна, технологи байна. Яг технологи бол байхгүй байна. А мэдээлэл бол байна. Ганцхан бид нар тутагдж байгаа юм технологи байна. А тэгвэл технологиг бол монголчууд хийж чадчихэнийг бол бас чадчихна. Дэлхийн бусад орнуудад одоо амьдарч байгаа Америк, нэгдсэн улс, Япон, дэлхийн өндөр хөгжилтэй орнуудад амьдарч байгаа монголчууд бол өнөөдөр технологиг бий болгож чадчихна. Тэнд бол зарим нь компьютер хийсэн байна. А Google-гээд дэлхийн том одоо техник мэдээлэл технологийн том салбарт ажиллаж байгаа залуучууд байна. Бид бол энэ үгдэрэг бахархаж байгаа. А тэгвэл Монголдо мэдээллийн тэр мэдлэгийг ашиглаж технологи үүсгэх салбар бол одоохондоо жоохон тийм өндөр биш тий. Одоо хүчтэй биш байна. А зүгээр энэ дээр бол Монголд өрсөлдөж байгаа зөндөө залуучууд байна. Зүгээр тэд нар бол жоохон нуугдмал төвшөнд өнөөдрийн хийж байгаа юм олон төвөнд ил болохгүй тэр хүн хугацаанд амьдарч байгаа. А зүгээр тэр бүгдийг нийлүүлээд ингээд гаргаж ирээд амьдар юу Монголын нөхцөд гаргаад ирэх юм бол харин бид нар технологи гэж юу гэдгийг дэлхийд харуулах боломж бол байна. А тэрний нэг нь ч бид өөрсдөө байна. Бид нар бол технологиг үйлдвэрлээд одоо гаргаад эхлэе явж байна. Гэхдээ бид нар бол технологи гэхээр аюу тум том юм санаад байгаа юм л та. Одоо Google-ийн хэмжээнд ч юм уу, Apple-ийн хэмжээнд ч юм уу одоо дэлхийн нар одоо нөгөө хэмэл дагуулмагуул гэх мэтэр аюу их том төвшөнд ирэгдэт байгаа. Тэгэхдээ бидний технологи гэдэг бол бид нар өдөр тутмын амьдрал байн хэрэглэж яадаг. Одоо гар утас байна, крипто хорыг дандаа цахилга электрон бороонууд байна. Бүгдээрээ технологи. Тэр энэ технологи дээр л бид нар тэр гар утсыг хийх, за тэр крипто ороход тэр будаагшаачаа хийх, хөвгчөө хийх энэ чадвар бол байгаа. А тэгэхээр энэ хөгжиж болохгүй салбар бол биш. Өнөөдөр бид нар зарим хүмүүс яриад байгаа технологи газар нутгаа ингээд 50 жил ухаад ингээд уул уурхайн баялгаараа амьдарч байгаа 50 жилийн дараа тэр технологи өндөр технологи орын морыг гэсэн яриа гадуур явж байгаа. А зүгээр тэр бол би тэрний бол эсрэг байдаг. Технологи бол бид яг бидний дэргэд байгаа. Бид хийж чадна. Чадах цаашдаа чадна. Монголчууд газар авахгүйгээр энэ технологиг бий болгоод дэлхийн том одоо хөгжилтэй орнуудын хэмжээнд хүрэх боломж байгаа гэж харж байгаа. Бид бол за 2010 оноос хойш технологийн чиглэлээр ажиллаж байгаа Монголд. Тэгээд яг манай бол технологийн салбар хөгжихгүй байгаагийн нэг шалтгаан гэвэл бид нарт нэгдүгээр бодлого алга. А хоёрдугаарт гэвэл хөрөнгө оруулалт гэдгийг бид жоохон буруу ойлгоод байна. Хөрөнгө оруулалт гэхээр гадаадаас нэг нөхөр бахан мөнгөтэй орж ирээд энэ газрын байлаг дээр нөгөө мөнгөө өгөөд одоо тэр алтын байноу зэшин байноу тэрийг ухаж гаргаад тэрийг аваад гадаад гаргаж зараад олон дахин ашиг олоод тэр үнийн ашиг болох за тэр үнэтэй хамтарсан монголчууд нэг дүүний ашиг олохыг өнөөдөр хөрөнгө оруулалт гэж хараад байна л та. Этэл хөрөнгө оруулалт бол яг бодит жишээ нэгвэл бид нар энэ урд төвш байна. За цаашаага ингээд зүүн хамт өмд зүүн өмд Ази орнууд байна. Тэд нар яаж яаг нэгвэл тэр өнд технологи өндөр хөгжсөн Герман, Японы технологиудын компаниудыг нь тэнд аваачаад салбаруудыг нээлгэж байгаа. Тэгээд тэнд ямар нөхцөл үүсгэж яаг нэгвэл
тэр компаниудын ажиллах нөхцөлийг нь хангадаг гэдэг байхгүй. Одоо татварын хувьд ч тэр бусад бүх шүрүүдийн баг болгоод өчхөр нөгөө компаниуд ч ороод тэнд ажиллах хийгээд явчихж байгаа. Тэгэхээр бид ч гэсэн яг ингэж ажиллах, ингэж хөрөнгө оруулдаг татах боломж байна гэж би харж байгаа. Тэгээ бид нар бол эхлээд PC board үе өндөр технологийн үйлдвэрлэлийн чиглэлээр явъя гэж явсан. Тэрний хүчинд бол бид өнөөдөр ийм хяналтын камеруудыг Монголд өгсөрч эхэлсэн. Энэ бол 2012 оноос хойш өгсөрч байгаа. Тэгэхээр бид нар энэ дээр бол чадамж бололцоо байна гэдгийг бол харж байгаа. Цаашдаа цааш нь юу гэвэл бид нар энэ одоо эрчим хүчний агаарын шугамын мэдрэгч төхөөрөмжийг бид нар хийсэн. Тэгээ энэ төхөөрөмж бол эрчим хүчний шугамн дээр уучихад тухайн шугамнд гарсан гэмтлийг илрүүлнэ. Тэгээ иймэрхүү юмыг өксраад өөрсдөө хийгээд явах боломжууд зөндөө харагдаж байна. Одоо бид нар цаашдаа юу гэж юм бол энэ PC board гэдэг одоо энэ гар утас электрон хэрэгслийн дотор байдаг энэ автонгийн үйлдвэрийг Японоттой хамтарч байгуулахгүй 2 жилийн өмнө сөөцөлдөж байгаа. Энэ үйлдвэр нь бол одооноос ашиглалтанд орох гэж явж байна. Тэг гихмтээр ингээд хийх хийсэн юм байна. Хийж байгаа ч юмнууд цаашаа хийх ч юмнууд маш их байна. А Монголын одоо энэ электронник өндөр технологийн чиглэлийн салбарын мэрэгчлэгчдүүд бүх одоо энэ дээр үйлдвэрлэл хийж байгаа бүх залуучуудыг нэгдээсэй гэж хүсэж байгаа. Нэгдээд хамтраад хийвэл бидэнд бүр дэлхий их ойрхон байна. Тэгээ бодит иймэрхүү жишээнүүд байна. Зөв надтай бас хүмүүс ирж хийсэн юмнуудаа авчирч уулздаг л да. Тэгээ Монголд хийсэн залууч юу хийцэн байна гэхээр машины халаалт системгээ хийцэн байна. Температур нь гар утсан дээр нь шууд харагдчихдаг. Гар утснаас шууд өдөртөө машиныхаа хасаагаад өдөртөө яваад идэг. Гэх мэтээ цаашаа зөндөө юм хийцэн залууч зөндөө баг. Тэгээ бүгд нэгдэх нийлээд энэ технологийг хөгжүүлэх хэрэгтэй. За Хятад болон Зүүн Азийн орнууд бол маш том туршлага байна. Тэд нар бол яаж нэг бол миний төрөний хэлснээр анх өндөр хөгжилтэй орны технологиг өөр хооронд нутгшуулахын тулд тэднийг хамгийн одоо боломжтой нөхцөлийг нь бүрдүүлээд тэр бүх компаниудыг өөр хооронд өрсөн. Тэгэхээр Хятадд бол одоо дэлхийн бүх том том фирмүүдийн бүх салбар бүх үйлдвэр Хятадд ажиллаж байгаа. А яг энэтэй адилхан бид нар Монголд энэ технологи энэ одоо арга технологиг ашиглах боломж байна. Тэгээ бид нар бол нэг ажил эхэлж байгаа. Тэрний үүхээр өндөр технологийн парк үйлдвэрийн парк байгуулъя гэдэг. За парк нь эхний ээлжинд яг Японуудтай хамтраад явж байна. Японы 4 компани оролцсон гэдгийг одоогоор хэлсэн байна. Тэгээ хай технологийн парк гэхээр юу гэхээр одоо энэ PC board-ны энэний үйлдвэрийг байгуулах. За тэгээ дээр нь Монголд байгаа энэ зэсийг ашигла. Одоо Эрдмийн компани гэдэг их том Монголд бол зэс гаргаж байгаа цэвэр зэс. Тэр цэвэр зэсийг нь ашиглаад энэ одоо энэ автын хийдэг түг хийж нэ гэж байгаа. Тэгээд гихмтээр одоо тэр парк дээр нилээд үйлдвэр байгуулах гэдэг дээр тохиролцоод ингээд явж байна. Одоо бид нар тэр парк тэр гол нөгөө Японы компаниуд орж ирэхэд тэр татвар нь босод нөгөө нийгэмд тэр нөөт гэдэг юм уу энэ бүх татвараас нь хэдэн жилийн хугацаатай үед чөлөөлдөг тэр системийг нь төрөөс бий болгож өгч гэж явж байгаа. Тэгээ энэ бий болох байх гэж би итгэдэг. Тэгээ энэ хэрвээ болчвол Монголд бол бас өндөр технологи хөгжих маш том өрсөөр нь бий болох гэж байна. 1 кг төмрөөр төмрийг зарвал 700 төгрөг. За 1 кг зис тийм юм зарвал 70,000 төгрөг. За 1 кг онгоц машины эдэнг хийгээд зарахад 70,000 төгрөг гэж хэв юм тий. А 1 кг онгоцны эдэнг хийгээд зарвал 700,000 төгрөг болгож байна. А тэгвэл 1 кг зүгээр электроникийн юм бүтээгдэхүүн хийгээд зарвал 7 сая төгрөг ч юм хүрэх боломжтой гэсэн тийм зөв нэг тийм ишлэл байдیں۔ А нөгөө талаас нь гэвэл за Эрдмийн компани өнөөдөр нэг цэвэр зэсэн бол 1 кг-ыг нь 4-5 доллар за 1 тонн нь 50,000 долларын хэмжээтэйг гадагшны экспортод гаргаж байгаа. А бид нар тэр цэвэр зэсийг нь ашиглаад за электроник юм бүтээгдэхүүн хийчихв.
А нэг тонн бол 15,000 доллар болох боломжтой байна. Тэгэхээр эн чинь 3 дахин өсөж байгаа зү, тэ. Тэгэхээр электроникийн салбар ямар ашигтай вэ гэдэг нь энэ дэс харагдаж байгаа. А энэ Хятад, энэ Зүүн Азийн бусад орнууд, Тайван, Сингапур, энэ бусад орны хөгжлийн гол онцлог нь юундаа бэ нэг хараад ахаар тэр улсууд энэ электроник, энэ өндөр технологиг маш сайн хөгжүүлж чадчих. Одоо тэднэрт чинь зис, байгалийн баялаг, нөгөө бидний гаргаад байгаа зис нь алга шүү дээ. Тэгтэл бид нараас худалдаж авчаад тэрийг хэдэн зуун дахин өсгөөд ийм бүтээгдэхүүн болгож зарчиж байгаа. Тэгэхээр бид нараас өнөөдөр 1 тонны 50,000 долллараар авсан бол тэд нар бүтээгдэхүүн хийж 1 тонноо 7 сая доллар ч юм хэрэгэ зарчиж байгаа. Энэ хамаг нууц нь байгаа. Тэгээ бид энийг хийх хэрэгтэй. За ер нь бол Монголын одоо электроникийн чиглэлээр ажилладаг одоо бүтээгдэхүүн хийх гэж байгаа эсвэл сонирхогчд бүгдээрээ нэгдэх хэрэгтэй. Нийлээд. А инновацийн одоо том төв байгуулдаг ч юм уу тий. Бид нар бол тэр хайт технологийн парк гэдэг өндөр технологийн өндөр паркийг хажууд инновац хөгжлийн төв гэж байгуулах гэж байгаа. Одоо ерөнхийдөө бодлогын хувьд шийдэгдсэн явж байна. Зөвхөн Монголын хүүхд залуучуудыг бид нар нэг юм байгаа нөгөө хүний нөөцийн асуудал хамгийн чухал. Одоо бид нар өндөр технологийн бахан үйлдвэр байгуулъя. Ажиллах хүч юм байхгүй гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр тэрийг яаж бэлдэх вэ гэхээр бидний бодлого бол ерөөсөө нэгдүгээр ангиас нэг хүүхдүүдийг техник сэтгэлгээтэй болгох, нөгөө технологид дуртай, хайртай болох тэр үйлдэл хийх гэж байна. Яаж хийх гэж байна вэ? За нэгдүгээр ангид нь бид нар энэ робот нөгөө лего робот гэдэг тийм ийм роботыг нэгдүгээр ангиас дөрөвдүгээр анги хүүхдүүд заана. Японд бол нэгээс дөрөвдүгээр анги хүүхдүүд заадаг. А нэг ийм роботоор 3 жил хичээл заадаг. Тэр програм байна. Бид бол тэр тэндээс бүр ерхийг авчихсан. Одоо бид нар Монголын 2016 оны 1-р үлгэрлээс эхлээ Монголын нэлээ олон сургууль дээр энийг явуулах төлөвлөгөөтэй ажиллаж байна. За ингээд нэг энэ бол бид нар бүр энийг ингээд ширхэг детальар нь ингээд Монголд авчирад ингээд хүүхдүүд өөрсдөө ухсарна. Янз янз 30,000 төрлийн үйлдэлээр ухсарч чад болно. Тэгэхээр энэний хичээлийг бол удахгүй ингээд ороод явна. А 5-р ангиас 8-р анги төгсөл нь яах вэ гэхээр энэ бас юу Европ одоо энэнийг хийх юм. Тэгэхээр энэ хүүхдүүд өөрсдөө энэ дээр одоо энэ төхөөрөмжүүдээ суулгаад одоо нэг гэгэмж юм гэнэ. Тэгээ энэнийг телевизтэйгээ эсвэл компьютертэйгээ холбоод бид нар нөгөө яаж програмчлах бүх юмыг зааж хичээлээр нь заагаад өгнө. Тэгэхээр энийг ингээд хөгжүүлээд яваадах боломж нэгч. Бид нар робот гэхээр нөгөө нэг хүн алхдаг жирдэм нэг тим төсөөлөд байгаа. Тэр бол яг робот гэдэг чинь багасаа ингээд те өөрөө хөгжөөд гэртээ одоо компьютертэй энийг зал телевизэртэй энийг залхачаад тэгээ өөрөө тэр энэ дээр ингээд юм хөдөлгөдөг ч юм уу морь гүйлгдэх ч юм уу янз янзын хөдөлгөөн хөвлгөд ингээд сураад цаашаа хөгжөөдөх боломжтой байхгүй. За 10-аас 12 дугаар ангид нь бол бид нар энэ E-Station гэдэг энэ дээр энийг одоо сургалтанд нь явуулъя гэдэг ингээд одоо бас Японы компаниас ирхийг авчихсан ингээд явж байна. Тэгээ иймэрхүү байдлаар бүх одоо хүүхдүүдэд техник сэтгэл суулгаад багасаа техник сэтгэлгээтэй болчингууд ихтэй сургуульд оронгууд би электроникийн чиглэлээр өгнө гэсэн хүүхдүүд л энд өөрөө тэр сургуулаа сонгоо яваад ингээд гараад ирэхэд бол ямар ч хэлсэн бид нарын нөгөө үйлдэл яриад байгаа үйлдвэрийг ажиллах чадвартай инженер бүлтгэдэг гараад ирнэ. Тэгэхээр Монголын ард хүмүүс бол ерөөсөө энэ дээрээ нэгдээл бүгдээрээ хүүхдүүдэд сайхан сургаал хүмүүж энэ чинь хүүхдүүдэд техник юм юу ч айгүй хүмүүжл болгоод маш сайхан хүмүүжл болгоно шүү дээ. Зөв. Одоо юу төвчээртэй сэтгэн болдох чадвар хөгжин. Гэх мэтэр энэ дээр олон ингээд давуу талууд байна. Энэ бүгдийг олж хараад энд ингээд явуулаад бид нар ч гэсэн мэдээж төлбөр тооцоог нь заавал өндөр байх алгагүй боломжийн нөхцөлөөр хийгээд ингээд явах бол боломж байна л да. Төрийн хөдөл авч үзэхэд бол энд бодлого маш чухал. За бид бол ойрын 5 жилдээ эсвэл ойрын одоо 10 жилдээ бүр 2040 он гэж ярьдаг шүү дээ. Тэр ихэд манай Монголд одоо жишээ нь өндөр технологийн ийм үйлдвэрүүд байгуулагдсан байх хэвээр, ийм парк байх хэвээр, энэ парка дагаад
ихтэй сургуулиуд нь ингэж оролцох хэвээр, 10 жилийн сургуулиуд нь ийм үүрэгтэй оролцох хэвээр, хувийн хөшлөлт нь ингэж оролцох хэвээр ч гэдэг. Энэ бүх нэгдсэн тийм бодлого заавал байх хэвээр. А энэ бодлогыг бол яг уу заавал төрөх хэлтгүй бид нар одоо нэг хувийн одоо нэг электрон тоног төхөөрөмж үйлдвэрлэгчтэй холбоо гэдэг төрөн бас байгуулах байгуулж байгаа. Тэгээ энэ холбооны хүрээнд л бид нар энийг хийнэ. Тэгээ ямар ч юм энийг чи хийгээд энэ холбооноос гаргаад явахаар цаашаа мэдээж төрөөр ороод баталгаажаад баримтжаад ингээ явах ах. Тэгээ энэ болгон дээр нь төр дэмжээсэй гэж үзэж байгаа. А энэ төрийн оролцоогүйгээр бас шийдэгдэх хэцүү. А ялангуяа энэ өндөр технологийн үйлдвэр гэдэг чинь өөрөө тодорхой нэг парк маягаар хөгжих ёстой. Газар нутаг нөгөө байрлалын асуудал их чухал. Хаавс одоо хөдөө орон нутагт нэг хаа хамаагүй байгуулж бас болохгүй. Гэх мэтэр энэ дэр төрийн оролцох оролцоо төрөөс нөлөөлөх нөлөөлөл зөндөө байна. Тэгээ манай одоо төрийнхэн жоохон өндөр технологи гэдгийг нөгөө нэг бүр холын одоо маш хол байгаа юм шиг, бараг сарн дээр байгаа юм шиг гэж ойлгоод байгаа байхгүй юу? Тий, тэд нар бол нөгөө за бараг сарн дээр байгаа технологиг та нар авчрах гэсэн юм ярих гэдэг. Үгүй шүү дээ, эн чинь сарн дээр байгаа биш. Бидний хажууд өндөр болгон байгаа. Зүгээр л энэ компьютер гээд сууж байна. Энэ өндөр технологи л нүтгэдэг шүү дээ. Тэр энийг одоо бид нар энийг бахархаар юм манайх Атусыг эхэлсэн байна л да. Өксөрж ийн гэж нэ, энэ өксөрлт биднэрийн гол одоо хүсэж байгаа юм ер нь хөгжлийнх нь гол зарчим нь юу юм бэ гэхээр өндөр технологич юм уу эсвэл технологи яаж хөгжих ёстой вэ гэхээр эхлээд бид нар өксөрч сурах ёстой. А дараа нь бид нар өксөрч байгаа сурцныхаа дараа шинэ технологиудыг бий болгож эхэлнэ. Тэгээд нөгөө шинэ технологи үүсээд тэрнийхэн дагуу оюуны бүх юмараа утгаж дэлхийд тэр чин гараад явах ёстой байхгүй юу? Бид нар бол бас нэг өксөрлт тал дээр нэг юм бодлого барья гэж бодож байгаа. Замын үүдийн чөлөө төс төр өксөрлтийн одоо энэ нөгөө компьютер за тэгэл нөгөө будаах шигч юу гэдэг чинь электрон барааны бүх тийм өксөрлтийн үйлдвэрийг чөлөө төс байгуулад тэгээд тэндээс Европ руу экспортлох нэг бодлого барих гэж бас явж байна. Ер нь бол энийг л бид одоо хийх цаг болцсон. Тэгэхгүй бид нар одоо дэлхийн хөгжлөс одоо бараг 20 30 жилээр хоцорсон байгаа. Цаашдаа ингэ яваад ивэл бүр хоцроод нөгөө насаг дөржи хуучин хөшиг боллоо шүү.